За, энэ чухал ажлын хэсэг байна. Би нэг юм асуух гэсэн юм. Манай чинь саяхныг хүртэл нэг мэргэжлийн хяналт нэг байгууллага байлаа. Тэгээ энэ чинь одоо салбар салбарын стандартуудыг мөрдүүлэх, хяналт тавих ажлыг хийдэг байсан. Тэгээ энэ байгууллагыг ер нь та бүхэн ажлын хэсэг дээр дурдаж авч үзсэнгүй юу? Ер нь энэ байгууллага байхгүй болчихсон байгаа. Байхгүй байх нь зөв гэж үзэж байна уу? Байгуулах нь зөв гэж үзэж байна уу? Ажлын хэсэг дээр энийг ярьсан уу? Тэгээ энэ стандартыг боловсруулчхаад хэн хэрэгжилтийг одоо хангах гээд байгаа юм бэ? Сая Батчимэг гишүүний хэлээд байгаачлан төрийн одоо яамд бол өөрсдөө бодлого боловсруулна. Тэгээ тэрийг өөрсдөө хянана гэж ярина. Зарим нь бүр аж ахуйн эрхлээр нөгөө хувийн хэвшилтэйгээ булаацалдаад давхичихна. Тэгээ төрийн оролцоо маань хувийн хэвшилтэйгээ оролцоо булаацалдах байдал чинь өнөө энэний ард л яваад байгаа шиг байна. Тэгэхээр тэр стандарт гэдэг юм дээр яг энэ мэргэжлийн хяналттай холбоотой асуудлыг нэг хэлэлцсэн үү, ямар одоо байр суурь ажлын хэсэг гаргасан юм? За, тэр саяны ярьдаг тэр салбарын яамдууд бодлогоо гаргачихаад өөрсдөө тэрийгээ хянаад байгаа нь их оновчтой байж чадж байгаа юм уу? Чадж байгаа юм уу, тийм ээ? Тэр хүнсний асуудал, эмийн бүтээгдэхүүний асуудал, барилгын асуудал, эрчим хүчний асуудал, нөгөө сая гараад байгаа тэр ТЭЦ 3-ын дэлбэрэлтийн асуудал чинь стандарт хаана байсан юм? Хэн хяналттай байсан юм? Тэр ТЭЦ 3-ын хариуцлага ер нь хэн үүрэх юм? Эрчим хүчний сайд үүрэх юм уу? Эрчим хүчний үндэсний хороо үүрэх юм уу? Нөгөө Эрчис Монгол гэдэг компани үүрэх юм уу? Аль эсвэл эрчим хүчний реформ хийж байгаа гишүүд үүрэх юм уу? Одоо хэн үүрэх юм? Энэ хэмтэр одоо ингээд энэ чинь асуудлыг ярилцахад ёстой болж таарж байгаа шүү дээ. Тэгээ хүнсний аюулгүй байдлын асуудал яриад байдаг. Тэрнийг хаана ярих вэ? За, нөгөө талд нь дахиад нэг яригдж байгаа юм. Сая Батчимэг гишүүн өнгөрсөн шүү. Төрийн оролцоо хэтэрхий нэмэгдчих вий дээ. Энэ стандартыг дагаад. Тэгээ хүнийг юм хийлгэх чаас хийлгэхгүй байгаа юм шиг. Тэгээ сүүлдээ ажил хийдэггүй баахан хүмүүстэй, хөдөлмөр эрхэлдэггүй баахан хүмүүстэй боллоо гэж яриад байгаа ард нь төрийн оролцоо ерөөсөө ихтэй байгаа үнэн. Засгийн газар дээр бас нэг 2 жилийн өмнө яригдж байсан нэг олигтойгоо шийдвэр нь төр оролцохгүй байя. Төрөө оролцохгүй байх хэдэн жагсаалт гаргая гэж ярьсан. Тэр таг зогсчихсон. Тэгэхээр одоо энэ юмнуудыг энэ стандартаа яаж уялдуулж харсан бэ гэдэг асуулт. За. За, Батнайрамдал гишүүн микрофон. Асуулт үг хамт. За, Батсамбирэл гишүүн бас чухал асуулт асууж байна. Бид нар яг ажлын хэсгийн хүрээнд ч гэсэн ялангуяа хүнс тэр эмийн салбарууд дээр одоо салбар хэлэлцүүлэг хийхэд бол салбарын өөрсдөө мэргэжлийн оролцогчд нь бол яг энэ таны одоо хэлж байгаа асуудлыг дэвшүүлж байлаа л дээ. За, тэгэхээр бидний санал дүгнэлтэн дээр за дөрөвдүгээр асуултан дээр бас дөрөвдүгээр санал дүгнэлтэн дээр нэг юм орж ирж байгаа юм л да. Ялангуяа хүний эрүүл мэнд аюулгүй байдалд шууд нөлөөлөх хүнс эм дээр ялангуяа. Тэгэхээр яг бидний салбар хэлэлцүүлэг дээр энэ гарсан нэг дүгнэлтийн нэг хүнс эмийн хяналтыг зохицуулах чигүүргийн нэгдсэн тогтолцоо боловсруулах шаардлагатай нэг. Тэгэхээр мэргэжлийн хяналтын ерөнхий газар татан буугдсанаас хойш яг хяналтын тэр механизм бол яг нэг ёсондоо улсын байцаагч дээр хэрэгждэг. Тэгэхээр энэ бол ингээ бүгд салбар яамдынхаа дор очсон байна. Тэгэхээр энэ дээр хүмүүсийн янз бүрийн санал дүгнэлтүүд гарч байлаа л да. Гэхдээ яг салбарын хэлж байгаагаар бол хүний эрүүл мэндэд яг шууд хамааралтай эм хүнс тий одоо хүний амь нас эрүүл мэндэд аюулгүй байдал шууд нөлөөлөх. Энэ дээр бол харин нэгдсэн зохицуулалтын одоо тогтолцоо ингээд зайлшгүй өгүүлэгдэж байна гэж. Тэр нэг ёсондоо одоо хүнс эмийн одоо яг мэргэжлийн холбоод шууд хэлж байна л хүнс эмийн агентлаг нэгдсэн тийм тогтолцоо одоо зайлшгүй байх шаардлагатай байна. Тэгээ ядаж бид нар хүнс эмийнхаа стандартыг хангаж гэнэ үү? Яг тэр техникийн зохицуулалтууд зайлшгүй даган мөрдөх тэрэнд хэрэгжиж гэнэ үү гэдэг тэр одоо шийдлүүд ярьж билээ. Тийм учраас бид нар санал дүгнэлтэндээ бас энийг тусгаж өгсөн байгаа. Тэгээ ер нь энэ санал дүгнэлтээс бас нэг гол зарчим байгаа л да. Тэр бол ингээд энэ стандартууд бол ер нь төр гэхээсээ илүүтэйгээр мэргэжлийн холбоодоор дамжиж мэргэжлийн холбоод өөрсдөө тэрийг гаргаж баталж тэр тэрийг санхүүжилтийн механизм нь мэргэжлийн холбоодоор дамжиж гарах ёстой. Тэр өнөөдөр барилгын хөгжлийн төв дээр бид нар 7-оос 8 тэрбум төгрөг тухайн салбар дээр хангалттай цугладаг боловч тэр нь буцаад энэ салбарын баримт бичгийг боловсруулах тэрэн дээрээ зарцуулагдаж гэнэ үү гэдэг нь одоо хүртэл асуудалтай явж ирсэн. Яагаад гэхээр тэн дээр одоо. Яамны одоо жишээлбэл төрийн яамнаас журам боловсруулаад төрийн нарийны гарын үсгээр гардаг жишээтэй. Тэгэхээр ингэх тоолондоо энэ дээр асуудал үүсдэг юм бэл. Тэгэхээр энэ нь өөрөө цаашдаа салбар дээр мэргэжлийн холбоо төрөөс хамааралгүй бие даасан институцийн хэлбэр лүү зайлшгүй орох шаардлагатай нь одоо эндээс гарч ирж байгаа. Тэгэхээр энэ стандартчлалын хуулин дээр ч гэсэн энэ бол ингээд төрийн илүү хяналт эсвэл төрийн дарамт шахалт хийхээс илүүтэйгээр мэргэжлийн холбоодоор дамжсан ийм зохицуулалт бас ингээ орж ээж энэ хуулин дээр бас тусч ээж энд илүү одоо аж ахуйн нэгжид дарамт хийхээсээ илүүтэйгээр илүү дэм тус болж явах болов уу гэсэн одоо жишээлбэл агуулгыг бид нар санал дүгнэлтэн дээр ч тусгасан, энэ хуулийн агуулга дээр ч бас бид нар энэ дээр тусгана гэж бодож байгаа. Тэгээ манай санал дүгнэлтэн дээр ч гэсэн яг мэргэжлийн холбоод хувийн хэвшлээр илүү дамжуулах гэдэг бол салбарууд өөрсдөө энэ дээр бол санал дүгнэлтээ чинь дээр гаргасан байгаа юм. Тэгэхээр энийг бид нар санал дүгнэлтээр ч тусгасан, яг хуулийн шинэчилсэн найруулга дээр ч гэсэн бас тусгана гэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр бас гишүүд маань бас ажлын хэсэг бүгдээрээ энэ дээр хамтарч ороод бас 9 сар бид нар энэ дээр санал дүгнэлт гаргаад энэ дээр мэргэжлийн холбоодуудаа нэлээд уулзалт хийсэн. Тэгэхээр энийгээ бид нар ажлын хэсгийнхаа хүрээнд одоо шийдвэр гаргаад явж болно гэж бодож байгаа. Шинэчилсэн найруулгаас учраас бид нар энэ дээр өөрчлөлтүүд гаргах бүрэн боломжтой гэж харж байгаа. За, баярлалаа. Ажлын хэсгийн гишүүн. За, ажлын хэсгийн гишүүн Мандахай тодруулж хариулна, нэмж хариулна. Мандахай гишүүний микрофоныг нээе. За, Батсүмбэрлэл гишүүний <clears throat> бас хүнстэй холбоотой стандартын хувьд асуулт бас маш их зөв, мэргэжлийн хяналт байх шаардлагатай үгүй юу гэдэг дээр бас чухал асуулт тавилаа гэж үзэж байна. Ер нь бол яг мэргэжлийн хяналт дотроо хүнсний салбар дээр бол бие даасан хяналтын тогтолцоог байхгүй бол угаасаа яг үндсэндээ мэргэжлийн хяналт татан буугдсанаас хойш ямар одоо нөхцөл байдал үүссэн бэ гэхлээр үндсэндээ манай нийт одоо яг өвчлөлтэй холбоотой аваад үзэх юм бол хавдар үүсгэж байгаа үүсгчийн 35% нь хүнстэй холбоотой зохистой одоо хооллолт болон идж байгаа амаар орж байгаа хүнс өөрөө одоо хүнсний баталгаатай байдал алдагдсан учраас одоо ийм хавдар үүсгэж байгаа гэдэг нь бол судалгаагаар бол тодорхой болоод гараад ирчихсэн нэгдүгээрт. Хоёрдугаарт жил ирэх тусам импортоор авч байгаа хүнсний хэмжээ нэмэгдэж байгаа. За, Мандахай гишүүн гүйцэж хариулъя. Санзэр гишүүний нэрийг нэмж. Санзэр гишүүний нэрийг одоо импортоор орж ирж байгаа хүнс жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Нэгд, хоёрдугаарт хүнсэнд тавьж байгаа импортоор орж ирж байгаа болон дотооддоо үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийн хяналтын систем алдагдсан. Одоо яаж байгаа вэ гэхээр мэргэжлийн хяналт тухайн үед хүнсний хяналт нь үндсэндээ тодорхой бүлэг нь хабуулын одоо лаборатори руу шилжээд нөгөө хүнсэнд тавьдаг байсан нөгөө байцаагч нар одоо ерөөсөө хяналтын бие даасан ийм нэгж байхгүй болцсон. 9 хүн нь яаман дээрээ очицсан, одоо захиргааны ажил хийгээд ингээд ерөөсөө хүнсний хяналтын систем бүрэн алдагдцсан байгаад байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид нар импортоор орж ирж байгаа 46% нь хүнс импортоор орж ирж байна гэчээд 20 цээр дээр байгаа лаборатори дээрэс нь малын болон одоо ялангуяа мал амьтны чиглэлийн хүнсэнд ямар ч хяналт тавих одоо дэд одоо бүтэц лаборатори хүн хүч байхгүй. Тэгэхээр одоо яаж байгаа вэ гэхээр одоо сая стандартын хабуул болон мал эмнэлгийн газраас өгсөн мэдээллээр одоо энэ чинь нөгөө нэг сайн тайлбар хэлэхгүй болохоор болохгүй байгаа байхгүй. Тийм учраас хүнсний тухай хуулинд нэмэлт өөрчлөлт одоо оруулаад нэгд өдөр өргөн барих гээд ажиллаж байна. А энэ дээр болохоор хүнсний бие даасан одоо нөгөө агентлагтай байхыг оруулж өгч байгаа. А энэ нь өөрөө шинээр гарсан бүтэц гэхээсээ илүү ерөнхий сайдын дэргэд одоо хүнсний аюулгүй байдлыг хангах ийм нэгж бол байгаа. Тэгээ энэ зөвлөлийг бол үндсэн бүрэн одоо хэрэгжиж эхлээгүй байгааг хэрэгжүүлж эхлээд ингээ бие даасан хүнсний баталгаатай байдлыг хангадаг, хүнсний аюулгүй байдлыг хангах ийм нэгжийг бол гаргаж өгснөөрөө одоо энэ хүнсний энэ аюулгүй байдал бол хангагдах юм боломжийг үүсгэж байгаа юм аа. Тэгэхээр ер нь бол статистик тоо баримт болон одоо энэ одоо байгаа нөхцөл байдлыг судалж үзээд хүнс өөрөө ялангуяа бие даасан ийм хяналтын тогтолцоотой байхыг ороод ингээд стандартын энэ хууль эрх зүйн орчинд бас нэмэлт өөрчлөлт оруулахаар ажиллаж байгаа. Тодруулъя гэж бодсон. За, Санзэр гишүүн.